Үзэгчид ээ, өнөөдрийн бичлэгээр та бүхэндээ YouTube дээр яаж бичлэг тавих аргыг заана. Юун түрүүнд энэ Mobizen гэдэг application ыг татах хэрэгтэй. Mobizen-ыг Play Store-оос татаж болно. Play Store дээр Mobizen гэж хайна. Тэгээд хайна. Тэгээ гараад ирнэ. Гарч ирэнгүүт нь татчаад хамгийн юуны түрүүнд орох хэрэгтэй. Орвол таны хийсэн бичлэгүүд чинь гарч ирнэ. Тэгээд энэ дээр дарна. Энэ дээр дарангуут хамгийн түрүү эхэнд YouTube гарч ирнэ. YouTube дээр дарна. За, ингээд орлоо. Хажуу талд нь ингээд юу болсон тухайгаа бичнэ. Тэгээд байршуулна. Байршуулах дээр дарна. Тэгээд байршуулах дээр дарсны дараа хэдэн минутын дараа орно. Гэхдээ би энийг бол тавихгүй. Устгалаа. За, та нар бас өөрсдийнхөө YouTube хуудсыг нээгээд гоё бичлэг тавиарай за. За, ингээд баяртай. Дараагийн бичлэгээр уулзъя.